подкастын маань 14 дахь дугаарт ганц цэцэг хэмээх нэгэн хөөрхөн ээж өргөдөж оролцож байна. Тэгээд энэ дугаартаа бид нар аутизмтай хүүхэд хүүхэд нь аутизм онштой тогтоогдсон бодвол бас яах вэ? Тэгээ энэ талаараас жоохон мэдээлэл түгээе гэд ярилцсан байгаа. За тэгээ сайн уу? Аюуна. Гана гэд яриа авчихоо. За тийм болно. За юуны өмнө сайхан амарч гээ. Гана сайхан амарч байна уу? Сайхан. Та хоёр сайхан уу? Сайхан. Одоо манай энд оройны 11 цаг өнгөрч байна. Тэгээд юуны өмнө бид хоёрын урилгыг хүлээж авч подкастын маань дугаарт оролцож байгаад маш их баярлалаа. За баярлалаа. Намайг ч гэсэн оруулж чад би амар их баярлж байна. Байгаа маань тэгээд бас нөгөө хүмүүст ингээд яг энэ талаар хүмүүсийн талаар ингээд мэдээлэл түгээе гэж яаж байгаад айгүй их бас баяртай. Зорж байгаад нь яг тэгэл ялтчгүй маш одоо нөгөө яг энэ аутизмын талаар хүмүүс Монголд одоо ялангуяа бас яг шивэдэд байдаг шиг ингээд амар хүмүүс мэдээлэл жоохон муутай байдаг штэ. Бас нөгөө эвгүй мэдээллүүд яг саяхан гарсан байсан нөгөө сургууль цэцэрлэг авахаас татгалцсан энтергээд тэгээд тэрийг бас уншаад эмзэглэж илаа. Тэгэхээр энэ хүн ээж аауд гэлтэхгүй бас бүр ер нь аль бүр ингээд боловсролын системийн хүрээнд ингээд энийг бас ингээд илүү ажил одоо нөгөө хүүхдүүдтэй ажилтдаг хүмүүсээс мэдэх хэрэгтэй юм байна гэсэн тийм ойлголт авсан байгаа. Тэгээд гана маань юу ч гэсэн өөрийгөө бас өөрөөр танилцуулсан дээр бах тий. За наа ганц цэцэг гэдэг би тэ шивэдэд одоо 13 оноос хойш амьдарч байна. Тэгээд манай охин 13 оны 11 сард төрсөн. Тэгээд аутизмын талаар чинь би ямар ч ойлголтгүй байжгаад тэгээд охиноо ерөнхийдөө баг ой гарантаас эхлээд ойлгож эхэлсэн. Тэгээд хийл уусч гэсэн муу байсан учраас тэгээд ерөнхийдөө охинтойгоо л баг зэрэг хийл сурж байгаа дөө баг. Тийм тэгэл нэг тийм л ээж байна аутизмтай хүүхдийн. Тийм инстаграмаар би бас дагдаг. Тэгээд хөөрхөн зураг тавиад байдаг. Дандаа охиныхаа зургийг айгүй их тавьдаг. Харин тийм би одоо нэг охиныхоо зургнуудыг ихэвчлэн охиныхоо сторик хийдэг. Тэгээ би өөрийнхөө зургийг одоо ерөнхийдөө ингээд жоохон хойшин тавиад охинтойгоо ингээд илүү нэгэнт охинтойгоо влог хийж эхэлж байгаа болохоор охинтойгоо тийм зургнуудыг тавьж эхлэе гэж бодсон. Тийм тэгээд бас нөгөө та бүхэн бас влогийг нь үзээрэй. Влогийнх нь хаяг нь YouTube хаяг нь юу вэ? Гана эмэ гэж байгаа. Тэгээд тэн дээр бас яг үзэх юм бол байнга одоо гана эмэ хоёрынхоо одоо туулж байгаа тэр замнал одоо юу болж байгаа яаж хөгжиж байгаа ч юм уу тэр талаараас ингээд юу үзэж алах юм бэлээ. Тэгээд хөөрхөн влог болсон бэлээ. Би бас үзсэн. Тэгээд ямар тач хэдүүлээ бас яг юу яа те маань яг одоо хизээ ингээд оншоо авсан бэ гэд влог үзээгүй хүмүүс бол бас мэдэхгүй ээж магадгүй. Тэгээд энд юу нь яг тэр оншийг тогтооход хэр удаан хугацаа орд юм байна. Яг одоо ингээд ерөнхийдөө багцлаад хэлвэл ямар их хэр олон шинжилгээ авч иж бас ингэж яг ийм аутизмыг оншилт юм байна. Дээр нь бас хідэн одоо төрөл байд юм байна. Хөнгөн хүнд гэд бас байд юм шүү гэн тий. Бодвол бас өөр олон шатлалтай ч байж магадгүй бах тий. Яг үнэн. Тэгээ аутизм болохоор ерөөсөө ганцхан одоо ганцхан манай охин шиг байна гэсэн үг биш л те. Аутизм бол маш олон төрөл байдаг гэсэн одоо жишээ нь биеийн хөдөлгөөнөөрөө хүртэл одоо аутизмтай гэж байдаг гэсэн. Тэгээ Аз бол манай охин болохоор одоо биеийн тэр чигээр одоо хөдөлгөөн нь айгүй амар сайн хөгжиж гин гэж гарч ирсэн байсан. Тэгээд би одоо ярих гэж байгаа юмараа одоо жишээ нь Монголд ингээл юм хийх гээл те хичээж байгаа хүмүүсийг ингээл юмыг нь үүсгэж байгаа юм биш. Гэхдээ яг ингээ яалтчгүй ингээд шивэдтэй ингээд харьцуулаад үзэх юм бол одоо онш гэдэг зүйл чинь бүр ямар нарийн зүйл байд юм бэ те. Тэгэнгუთ чи ингээд би яг үннийг гэхэд манай Монголд одоо охиныгоо 2 настай байхад нь 2 нас арай хүрээгүй. Гэхдээ 2 нас баг хүрэх гэжсэн үед нь Монголд манай их ч намайг дагуулж авч нэг аутизмыг оншилдог хүн байна гэдээ авч өгсөн байхгүй юу.
Тэгээд хэд бол яг үнийг хэд бол нэг 30 минут ч болоогүй манай охиныг ажиглаж байгаа л ингээл хөнгөн хэлбэрийн аутизмтай би ингээ гаргацсан би ямар онш авч мавж мэдэх биш. За онш авах чи ийм л юм байна тий. Нэг тиймэрхүү л ойлголттой байсан. Тэгээд шивэд ус яадаг вэ гэхээр бүр онш гэдэг чинь бүр амар нарийн байт юм билээ. Энд чи сэтгчэд байгаа учраас зүгээр л одоо нэг хэдэн минут үзэл бол ингээ онш нь гараад ирдэг юм биш юм билээ. Тэгэнгүүт чи бүтэн сарын турш ингээ манай охиныг судлаад 10 эмчийн цаг иржсэн. Тэрнээр одоо нэг эмчийн цаг болгон дээр одоо ингээ өөр юмнуудыг үзчихсэн. Бүх юм ингээ ондоо байсан. Тэгээд нэг сарын дараа одоо манай охиныг судалсны дараа тэр одоо үтсэн эмч те совилогч бүх хүмүүс ингээ хоорондоо сэтгэл зүйчтэй бид тэр бүгдээрээ хоорондоо ярилцаад тэгээд тохирол одоо тэрний дараа ингээд онш нь гарч ирд юм бэлээ. Тэгээд онш гэдэг бол тийм нарийн байдаг юм байна. Тэгээд намайг одоо сая логизнес уушаас дөндөө ээж аав нар хүртэл холбогдсон. Тэгэнгүүт яг адилхан байсан гэсэн. Тэгээд яг одоо энэ 350 мянган төгрөгийг манай данс руу хийгээд өчөх гээд тэгэл дансанд нь хийчихэл ирэх хооронд л оншин дууссан гээд ингээд 30 минут ч хүрээгүйгээд хэлжсэн гэсэн. Тэгээд тэр хүүхд ингээл аутизмтай тэгэл болоо цаашаа яах вэ, хаашаа явах вэ, тэр мөр нь ерөөсөө ямар ч юм тодорхой бус. Тэгэхээр би Монгол улс тэр чигээрээ ингээд те Монгол улс, Монгол хүнийхээ, Монгол хүүхдийнхээ одоо ямар эрх хэдлэх талаар бүх юмыг ингээд сайхан гаргаж ирээгүй те Монгол хүнийхээ асуудлыг шийдээгүйгээс болоод ингээд хүүхдүүдэд те тэр цэцмаа хүүхдүүдэд би өөрөө ээж хүн болоод ягаад ч юм бэ ингээд хүүхдүүдийг айгүй өрөвдөд байгаа байхгүй тэгээд тийм байна. Тэгэхээр одоо шивэд ус болохоор тэгээ шивэд хүнийхээ асуудлыг аль хэдийн шийдсэн. Тэгээ цаашаага бүртээ гаднаас орж иж байгаа хүмүүс одоо ямар эрх хэдлэх вэ гэхийг хүртэл шийдсэн. Одоо тэгшээ манай охин бит хоёр ч одоо шивэд улсын иргэн биш шүү дээ. Тэгэнгүүт ямар сайхан тэгээ цаанаас нь төр зэсгэлсэн сайхан бүх эрх хэдлээд тэгээ цаанаас нь миний охин тустай багш аваад бүх энэ дасгал сургуульд нь үнгүй явагдаад те ингээд дээрээс нь ингээд ийм хүүхдтэй юм чи ингээд итгэмж өгөөд ингээд явж ийн вэ тэгэхэд Монгол яаж ийн вэ гэдэг ингээд бүр амар сэтгэл эмзэглүүлж байгаа ер нь бол манай охин оншоо 4-11 сартай буюу одоо яг жилийн өмнө авч ирсэн. Тэгэхээр ер нь л энд онш гарахад бол 2 жил болсон гэсэн байсан уу? Аггүй тэр болохоор онш авах гэж 2 жил хүлээсэн байхгүй. Одоо чинь онш авах ойчр гэж юм байд юм байна л та. Тэрний юу байдаг вэ гэхээр одоо оншны ойчр зогсон гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо бид хоёр нэг сарын хугацаанд нэг оншлуулсан шүү дээ тий. Зөвхөн тэрийг л одоо тэрэнд л хүрэхийн тулд 2 жил хүлээсэн. Тэгэхээр ерөнхийдөө яг онш нь бол сарын дотор ингээд хүүхдийг янз бүрийн байдлаар шинжилээд тогтоочдөг. Яг тэр мэрэгжлийн хүмүүстэй уулзахын тулд 2 жил одоо ойчор зогссон байна тий. Тийм тэгэл одоо ингээд залгаал яагаад ингээ яаж вэ одоо хамгийн анх одоо ойчор эхлэхэд 13 сар гэж хэлжсэн. Одоо баг ингээ 2 жил болж байна тий. Бид нар чинь ингээл баян залгаал энэ хүүхд чинь нэг л биш байх гэдэг ингээд бид нар мэдрээд байгаа болохоор ингээл залгаал ингээл ингeenгут чинь эн чинь нөгөө логопед гэдэг одоо хэл яриа засах тийм юу байгаа шүү дээ. Тэн дээр баян очиод тэнгууд ерөөсө ганцхан танаа гэр бүл нь чи хүлээгээгүй маш олон гэр бүл байгаа тий. Та нар төвчээртэй хүлээ гэж л үг хэлдэг байсан. Тэгээд тэгээ оншаа хугацаа минь болоод бүр бүрэн баяр болоод тэгээд ерөнхийдөө оншаа авсан. Би нөгөө сая судалж ялаа л да. Тэгтэл ингэнэ нөгөө улс орнд болгоны одоо хүн амтай харьцуулахад 0.62% нь одоо аутизмтай байх магадлал өндөр байдаг гэсэн нэг тийм харьцуулсан тоо байсан байхгүй юу? Тэгээд ирэхээр одоо ойчор онш авахын тулд 2 жил хүлээсэн гэхээр ерөнхийдөө бол энэ аутизмтай хүүхдүүд аутизмтай байж болзошгүй хүүхдийн тоо бол нэлээд өсөж байгаа гэж хэлэхэд бол бараг болох юм байна тий. Яг үнэ олон байдаг гэсэн юм байна тий. Тийм би одоо юу ч мэддэггүй байсан болохоор юу ч дэлгүүрээсээ ямар ч бүх юм таг харах уу одоо тэгээд мэддэг болж эхлээд тэгээд одоо онш авахын тулд ийм удаан хүлээгээд тэгээд бүр ийм юм маш их байд юм уу одоо ганцхан манай гэр бүл байдгүй мүү гэл те тэр болгоныг ингээд тэгээд сүүлийн үед ядж байхад айгүй их ихсэж байгаа гэсэн тэгээд одоо хаасайгүй л бүр ихсэж जैन те миний манай эгчийн найзын хүүхдийн тэр гэл дандаа юм ихсээд байгаа сонсох тусам амар хэцүү байдаг. Тэгэл би эндээс төр зэсгээс үнгүү сайхан дасгал сургуульд авч байгаа юм чи энийгээ Монголд байгаа хүүхдүүдэд зааж яага болохгүй гэж бодоод лог хийж эхэлсэн. Тэгэхээр түрүү нөгөө нэг үе шатлалын тухайд ярьдсан ганаа маань одоо мэдхөө ерөөхдөө
хүнд за тэгээ түрүү нөгөө нэг зөвхөн одоо үйл хөдлөлийн гэсэн үү тий зөвхөн нөгөө одоо биеийн хувьд ингээд аутизм гэж байдаг гэсэн. Ер нь ойролцоогоор хэр олон төрөл байд юм байна. Тэгээд хамгийн эртдээ бас хүүхдийг яг хэдэн наснаас мэдээллүүд байгаа л ах л та. Гэхдээ хэрвээ одоо жишээ нь яг энэ подкастыг сонсоод манай хүүхдийн хэмжин болов гэж бодож байгаа хүн байж магадгүй. Тэгэх юм бол хамгийн эртдээ одоо нэг нас ч юм уу хэдэн сартаагаас нь ч юм уу мэдэх боломжтой байдığım болов чи ингээд өөрөө сэмлэгээр удаа явж байгаа болохоор тийм мэдээлэлээс аваалцаач. Аха. За ерөнхийдөө манай хүн ч болохоор одоо ингээд бусад жирийн хүүхдүүд шиг ингээд мөлхөөл хөлд ороод тий ингээд баг за хүүхд чинь нэг өнгөрөөл жоохон үг хэлээл хоёр өнгөрөөл жоохон ингээд худлаа ярьсаар байгаа л гурван хүрээл ер нь бол хэл яриа ингээд зүгшигчтэй штэ. Тэгсэн чинь би ерөөсөө тэгэл нэгээс нь хойш ерөөсөө ингээл үг хэлэхгүй нэрээр нь дуудахаар харахгүй те. Тэгээ тэрийг манай их чи илүү их анзаараад тэгээд манай охиныг ерөнхийдөө жоохон үзүүлээж харуулаач гэх манай их чи юу айгүй их тийм намайг амар тийм одоо юу гэх ингэж түлхсээр агаад үзүүлсэн. Тэрнээс биш би өөр бол мэдэхгүй штэ. Манай охины хувьд бол ингэсэн. Тэгээ ихэнх хүүхдүүдийг ер нь бол би бас гуглдсан л дээ. Тэгээд тэгсэн чинь дөнгөж төрөөд ингээ удаагүй хүүхдийг хүртэл яг ингээ нэг Америкт ийм яг нүднийх нь ингээ харц руу ингээд нэг дуран шиг чим шиг нэг юм ингээд төвлөрүүлж агаад ингээд оншилдог юм боломжтой болсон ингээд нэг юм гарсан байсан. Гэхдээ тэрийг яг баттай үнэн үгүйг нь мэдэхгүй байх. Гэхдээ бүр тийм багаас нь оншилчдаг бол миний бодлоор бүр илүү л амар хурдан арга хэмжээ аваад илүү хурдан хүүхд маань хөгжөөд те бус хүүхдүүдээс нэг хоцрохгүй явах юм шиг санагдсан. Гэхдээ хөвчлэн хүүхдүүдийн ер нь яг хилд орох үг яриа хилдэг үеэс эхлээл эцэг эхчүүд нэг оншилж эхэлдэг юм шиг байгаа. Ингээ анзаараад тэгээд ингээ эмнэлэг танддаг. Гэхдээ надтай холбогдож байгаа ихэнх ингээд ээж аавууд мэдээж хүүхдээ ингээ ямар нэгэн байдлаар ингээ хүлээн зөвшөөрөөд анзаарсан эцэг эхчүүд холбогдож байгаа. Зарим манай нөгөө нэг юунууд найзууд ч гэдэм үү те манай охиныг одоо цэцэрлэгийнх нь хүүхдэн зодчихжээ. Тэгээд би ингээд гомдол гарах гэсэн чинь нөгөө хүүхд нь ингээд бас аутизмтай юм шиг бэлээ. Багш нар нь тэгж байгаа боловч одоо ээж аав нь хэлэхээр юус тоодгүй гэж илээ, хүлээн зөвшөөрдгүй гэж илээ гэдэг өгнүүд айгүй их сонссон. Тэгээд хүлээн зөвшөөрөхгүй амар их цаг хугацаа алдчихж байгааг бас юус ойлгохгүй байгаа нь айгүй харамсалтай байгаа байхгүй. Тэгээд түр үе шатлал гэсэн үе шатлалын хувьд гэх юм бол би одоо ганцхан надад ямар ч туршлага байхгүй. Би ганцхан нөгөө охинтойгоо л болохоор би одоо ийм тийм гэж юусоо мэдэхгүй байна. Тэгээд одоо энэ шивэдэд одоо би дөнгөж одоо дасгалаа эхлээд те 1 жил болж байгаа л доо. Гэхдээ хагас жилд 1 удаа гэдэг чи одоо 6 сард 1 удаа тийм нөгөө эцэг эхчүүдийн семинар болд юм байлээ аутизмтай хүүхдүүдийн. Тэгсэн чинь тэр нь одоо 1 жил болоход одоо 2 удаа болсон гэсэн үг шүү дээ. Тэгээд би тэрэнд нь яг ингээ очино гэд бүх юмаа ингээд окей болгоод ингээд нэр мэрээ явуулаад болоод бүх юмаа ингээд төлөвлөсөн байж гингууд 1 удаад нь манай охин халуураад үдцсэн байсан ямар ч боломжгүй. Дараагийн удаа нь болохоор манай охин зүг зүгээр яжсэн яг нөгөө шүн унтдаггүй байхгүй юу. Тэгээ яг заримдаа шүн унтдаггүй нь тараа шүнжэн сэрүүн байж байгаа дүүрээр унтаад цэцэрлэгч байхгүй тэр чигээр унтаад тэгээ би нөө семинартаа явж уул нь бол цэцэрлэгт нь өгчөөд семинартаа явах бодолтой байсан. Тэгээд би хэрвээ одоо бодсон ахгүй ээж аав нар те ингээ нөө ийм хүүхдтэй юм чи ингээл нэг ийшээ тийшээ найз нөхөдтэй байх айгүй хэцүү. Тэгээд семинар те тиймэрхүү хүүхдүүдтэй ээж аавуудтай уулзах их мэтчлээ айгүй тийм угаасаа аутизм гэдэг чинь нийгмээс өөрийгөө тусгаарлах эмгэг юм чинь айл болох нийгэмтэй нойртуулах ёстой. Тэгэхээр хүүхдүүдтэй найзлуулах ёстой. Өөрөө ч гэсэн найз нөхөдтэй болох ёстой байхгүй юу? Одоо ихэвчлэн ийм эцэгчүүдтэй ийм хүүхдүүдтэй эцэгчүүдийг хараад ахаар ингээл хүүхэд гэлтэй хүүхдийн тасгал сургуульд гээл найз нөхөдч байхгүй нэ тэргээд ингээ явцдаг юм шиг санагдсан. Тэгэхээр би одоо дараачихаа тэр эцэг эхчүүдийн семинарыг алгасахгүй тэгээ бусад хүүхдүүд ямар аутизмын шинж чанар нь ямар байдгийг те тэр болгоныг ингээд уулзаж мэдхийг амар хүссэн. Тэгээд би ингээд зөндөө сонсож байгаа ч гэсэн хизээч ингээд тийм хүүхдтэй ээж аавтай бүр ингээ биелжүүлж уулзаж үзээгүй манай хүүхд тийм гэж юусыг ярилцаж үзээгүй зүгээр яг харьцаж влог хийдэг болсноос хойш над руу бичиж харьцаж эсвэл влог хийхээс өмнө ч гэсэн ингээд нөгөө сонсоод асууж исэн хүмүүс байгаа ч гэсэн ерөөсөө уулзаж үзээгүй үгүй шатлалын тал дээр сайн мэдэхгүй байна. Гэхдээ ер нь Монголд бол манай охиныг онцлогтой хөнгөн гэж хэлсэн. Гэхдээ энэ чи Шведэд бол хүнд хэлбэрийн аутизм гэж гарч ирсэн. За мэдээж тэр бол айгүй бас юу ээдрээтэй л ахaltaа яг хүнийг тэгээд оншлно гэх юм бол тий янз бүр л идэм шиг байгаа.
тэгэхээр бас нэлээд эрт тогтоож болдог. Тэгээд бас хүн бол одоо аутизмтай хүүхэд болгон бас адилгүй байдаг байх нь шүү дээ, тий. Тэгээд өөр гэд ярьлаа л да. Тэгээд би нөгөө энэ дээр бас яг нөгөө аутизмын талаар яг би миний одоо мэдгэдэггүй бол мэдээж маш бага мэдээлэл. Тэгтээ яг мэдээж энд амьдарч исэн болохоор зөндөө тийм тэр тал дээр сонсч исэн. Одоо тийм хүмүүс яадгүй, ийдгүй гэдтэй. Тэгээд дээр нь бас нөгөө гадаадд амьдарч байгаа хүмүүс чинь хэл тас жоохон оройдоо ордог. Ерөнхийдөө юу гэдээ Монголд одоо ингээл үеийнх нь хүмүүс айгүй сайн ярьж байхад чинь манай хоёр энд жоохон ингээл одоо юу гэдээ арай жоохон үгийн баялаг муутай хийж байдаг ч юм уу тиймэрхүү анзаардаг. Тэгээд ганаа манаас яг тэрэн дээр ярьжсэн л да нөгөө нэг яг ингээд хоёр хэлний хооронд гацаад ингэсэн шалтгаанаар бас ингээд оншийн ингээд олоход бас хугацаа илүү аваад идэг гэд тэ. Тэрэн дээр танаа охин дээр бас тэгсэн үү тэр талаараа жоохон тодруулж яриад бас гадаадд амьдардаг ээж аав нар байж магадгүй. Тийм одоо монголчууд маань би одоо урд нь ямар гадаадд амьдарч үзээл тэгээл хүүхдтэй болж үзсэн биш те. Анх удаа л гадаадд амьдарч үзээл анх удаа л хүүхдтэй болж үзсэн болохоор тэгээд хүн болгоны надад хэлжсэн зүйл болохоор ингээд оройтож хэлд орж байгаа нь аутизмтай холбоотой гэж надад хэн ч хэлж байгаагүй оронд нь хоёр хэлний хооронд хүүхд шоконд орчдсан байлээ тэгжаал ярьчдсан байлээ гэд тэрийгээр одоо жоох нэг юм бамбаа хийчих юм уу за тэгжаал хэлд орчих юм чинь гэд би болохоор зүгээр явах гээд байдаг. Тэгээ би ихчтэй аягүй их баярлалаа. Манай ихч байнга намайг тэгээ 4 хүүхд төрүүлээ өсгсөн болохоор чи үзүүл харуул наана ингэтийг наа чи аутизм гэл би аутизм гэж юу юм бэ? Юу манай зүгээр шоконд орсон хэлний шоконд орсон ингээ те. Гэхдээ тэр ерөөсөө одоо тийм зүйлийг ерөөсөө хүнээс сонссон байсан ч зүгээр март хүүхэд хэлд оройтож орвол юм ойлгоод байна уу ойлгохгүй байна уу гэдгийг маш сайн эцэг эхчүүд анзаарж агаад тэгээд үнэхээр сайн ойлгож ивэл тэр хүүхд дотоо аюулгүй юм ойлгохгүй байдаг чинь анзаарэгддэг та тий ингээд нэг одоо би болохоор одоо энэ нэгэн тийм хүүхдтэй болсон болохоор ингээд эрүүл хүүхдийн харцсан хүртэл ондоо тэгээд жоохон ондоо хүүхдүүдийн ингээл тий харцсан хүртэл ингээд би шууд хараад ингээд ер нь ялгаж салгадаг болцсон байгаа хгүй хэрвээ би жирийн хүүхдтэйсэн бол тий бараг л аутизм гэж юу юм наа чи өвчин эмгэг хоёр адилхан биш юм уу бараг юу нөөр үдийн ингээл байж ах байхгүй тэгэхээр ер нь бол тийм лээ. Би яг тгий сонсчихс нэг өөрийн нэг юм нөх ертөндтэй тэг ингээд одоо гадаад байдлаас нэлийн тийм тусгаарлагдсан байдал илэрдэг гэж яг мэдээ тийм нэг уншиж исэн санагдаж байна. Одоо нөгөө жишээ нь төрөө ингээд одоо хилд ороогүй хэрнээ хүний ингээд бас хөдөлгөөн зангаагаар ч юм уу ээж автагаа ойлголцож болно шүү дээ. Тэгэхэд аутизмтай хүүхдэл бүр ингээд одоо юу ярьж байгаа талаар чинь бүр ингээд ойлгохыг хүсэхгүй ч юм уу тийм сонирхол багтай энэ төр харагддаг гэжсэн тийм үү тэгж тэрүүгээр бас ингээд ээж аав нь ялгааг нь харж болох нь тий одоо ээж аав нь л ихлээд анзаарна шүү дээ хүүхдээ. Тийм тэгээ бүх юмыг нэг бүрчлэн бүр детальчлаад бүр ингээд бүр айгүй жижиг байдлаар заах юм байлээ л дээ. Одоо яг дасгал эхлээд бид нэр ойлгож байгаа. Тэгэнгუთ чинь одоо насанд нь тааруулаад тий за энэ чинь 5 нас энэ чинь 4 настай ам чинь ингээд шууд бүтэн том өгүүлбэр хэлээл тэр хүүхд хийзээж ойлгохгүй. Тэгэнгუთ чи одоо бүр нэг бүрчлэн тий нэг үгийг одоо бүр одоо тэр зургийг харуулад эсвэл бүр өөрөө үйлдэлтэйгээ ингэж үзүүлж штэ тэрийг зүгээр нэг үзүүлээл нэг жирийн хүүхчиг тэр хүүхд сурахгүй бүр хэдэн 100 жирийн хүүхдийг бодвол хэдэн 100 магадгүй 200 300 үзүүлж ээж зааж ээж ойлгоно. Тэгээ бүх юмыг айгу жижигэн зурган байдлаар ойлголцож ярилцдаг хүүхдүүд ч байд юм лаа. Эсвэл үйлдэлээр тий ингээл нөгөө тайртай гэдгийг ингээл нэг жоохон хэлэхгүй хүний яриагаар ч юм уу ингэж ярих гад байдаг хүүхдүүд ч байд юм билээ бүр ян зүр. Тэгээд эсвэл ингээд яг ингээ үг одоо манай охин болохоор айгу хөрхөн үг хэлээд байдаг болцсон. Тэгээ яг иймэрхүү байдлаар жоохон үг хэлүүлж агаад хэлд оруулсан ч хүмүүс байд юм билээ. Тэгээд би болохоор нэг Америкийн нэг гэр бүл аутизмтай хүүхдийн тийм влог үздэг. Тэрэн дээр болохоор тэр хүүхэд нь нэлээд 12 3 та жилүү нэлээд том. Гэхдээ тэр хүүхэд ерөөсөө манай хүүхд ингэж үг мөг хэлдэггүй, ярьдаггүй. Тэгсэрнэ ингээд дасгалаа хийсээрээд айгуусаа ингээ ойлгодог болсон. Тэгээд ямар ч үг хэлэхгүй ирнэ ингээд ерөнхийдөө баг ингээ нэг юм тохионы хэлээр зураг мурган байдлаар ингээ ойлгоод ямар хоол идэхээ зураг руугаа заадаг ч юм уу те. Тэгэж ярьдсан билээ. Тэгэхээр аутизм болгон бүр шаал ондоо. Гэхдээ ер нь бол ихний шинж тэмдгүүд нь ерөнхийдөө баг ингээ адилхан.
За, оюунад маань ямар асуулт байна? Зөндөө асуулт байгаа. Тий. Ингээд би бас сонсч байсан. Одоо жишээлбэл аутизмтай хүүхдүүд ингээд 100 тохиолдол болгон өөр өөрийн шинж тэмдгээр илэрдэг. Хүүхэд болгон өөр өөр байдаг. Тэгээд тэгээд энэ дээр одоо жишээлбэл эцэг эхчүүд ялангуяа одоо нөгөө яг хөгжилтэй орны тий одоо энд ч гэсэн нэлээх судалсан тэгээд дээрээс нийгэм хүүхдүүдэд зориулсан нийгмийн халамж тэгээд тусгай үйлчилгээнүүд бас их байдаг. Тэгээд яг одоо ингээд ярангуут манайхан одоо хүн амт цөвтэй чинь тэгээд яг хүн амт дундаа эзэлж байгаа аутизмтай хүүхдүүдийн тоог яг энэ хүн ам олонтой улсуудтай харьцуулахад бол цөөхөн сонсогдно. Гэхдээ яг хүн ам дотор аваад үзэх юм бол бас их харьцангуй бас олон байдаг болцсон юм байна. Тэгээд статистик таваан л энд ингээд 200 гаруй хүүхэд яг ингээд алтнаар бол бүртгэгдсэн. Гэхдээ цаана нь бол 10 гаруй мянган хүүхэд байх боломжтой гэдэг ингээд бичсэн байгаа байхгүй юу? Одоо энд юун дээр нөгөө аутизмтай хүүхдүүдийн тийм нөгөө анд Монголиа гэдэг төрийн бас байгууллага байт юм байна. Тэгээд тэр болоод тэгээд тэрний сэтгэл зүйчтэй харилцсан нэг ярилцлагыг би уншлаа л да. Тэгээд ихэнхдээ бол одоо эцэг эхчүүд ийм одоо хүүхэд нь одоо аутизмтай байж болзошгүй ч юм уу эсвэл яг ийм аутизмтай гэдэг онцлогдсон тохиолдолд эцэг эхчүүд ер нь юун дээр илүү их анхаарах хэрэгтэй байт юм бэ? Мэдээж хэрэг маш их төвчээр тий одоо уйгахгүй хөдөлмөр эцэг гэхээс бол шаарддаг юм байна. Тэгээд энэ дээрээс нөгөө одоо яг ганагийн зүгээс одоо эцэг эхчүүдэд тий нэнийгээ яг ийм зүйл дээр нь илүү их анхааруул бас арай илүү байд юм байлаа шүү гэд тий. Тийм бас яах гэж бодсон. Зя тий би одоо Монголд одоо би яг ямар шат дараалтаа яваад яадгийг нь айгуусаа мэдэхгүй байна л да. Энд бол одоо шууд онш гарлаа. Оншны дараа одоо ийм зүйл болно гэд бүх юм төлөвлөгөөтэйгөө. Тэгээ одоо чинь манай охинд сард 3 удаа тэгээ тусгай багштай сургалт явуулна. Тэгээ тэр сургалт нь болохоор одоо аав нь ээж нь тэгээд манай охины цэцэрлэгийн багш бид 3 байна. Тэгээд тэрэн дээр одоо тусгай багш маань хичээл заангууд одоо би гэртээ охиндоо тэр дасгалыг заалгана. Яг тэр дасгалыг багшин цэцэрлэгтээр өдөр бүр хийлгэнэ. Тэгээ тэрийг хийгээд сурчих юм бол дараагийн одоо тусгай багштай хичээл дээрээ дараачих нь хичээлийг заана гэх мэтчлэн хэрвээ сураагүй байвал тэргээ дахиж хийн гэдэг ч юм уу. Бүх юм тэгээд дасгал сургалтын дээрээсээ ингээд юм сурах тоолонд эцэг их ч гэсэн айгүй амар юм урам аваад за хүүхэд маань юм сураад байгаа болохоор ингээд одоо нөгөө нэг юу гэдэг штэ ухаан хүрхгүй газар уур хүрэн гихчээр урд нь бол юу ч мэдэхгүй болохоор ингээл тэгээ ойлгуулах гал энэ хүүхд рүү чинь том өгүүлбэр хэлээл нөгөө хүүхд нь ойлгохгүй бол ээж аав нь стресстэй л ууралсан ч тэр хүүхдээ ойлгохгүй юм ч одоо яах вэ те тэгэл эцэг эхчүүд бол миний бодлоор хамгийн түрүүнд айгүй тайван байх хэрэгтэй тэгээд айгүй их сэтгэлийн тэнхээтэй хүн л одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг өсгдөм байлээ тэгээд би чи ер нь бол сэтгэлийн тэнхээ айгүй багтай тэгээд охиноо ингээл жоохон байхад нь тий аутизмтайг нь ч ойлгохгүй хэцүү байхад чи ингээл ээж аав нь салаал тий айгүй юм хэцүү болоод охиныгоо сэтгэл зүйн одоо тийм нэг хэцүү байдалд айгүй удаан байлгасан л та. Тэгээд ер нь бол эцэг эхчүүд бол өөрсдөө айгүй сайн нэгдүгээрт хамгийн амар тайван байх ёстой. Тэгээд би бас нэг влог дээр хэлээгүй байгаа нэг зүйл байгаа л да нэг эцэг эхчүүд явандаа хийх л байсан баг. Гэтэ одоо ингээ хэлчихье ямар ч байсан айгүй стресс нь бүр хизээж бүр яагаад ч би чадахгүй юм шиг хизээж би энийг давж гарахгүй юм шиг би ингээ шантраал тий би чадахгүй байна гэхдээ эцээц чадахгүй байна гэд би хааж юм тий би ээж байха болчихгүй ш би ингээ цухтаага явчих чадахгүй тэгэхээр угаасаа хичээгээс өөр арга байхгүй тэгэнгუут чинь тэр болгон дээр бүр дотроос нь ингээл бүр буцлаал уур үрээл тий ингээл би бүр ёо ямар хэцүү юм бэ тий дотроо ямар хэцүү юм бэ гэж бодсоор гадна гадагшаага амаараа гарах үгээ бүр эсэргээр нь нөгөө талаар нь одоо ямар сайхан байна гэд би бүр яг тэрийг өөр дээр амар хэрэгжүүлдэг байхгүй юу дотроо бүр ингээ бод хүчээсээ ирнэ гадагшаа ямар сайхан байна бүр ямар гоё юм бэ за миний охин ястай амархан хөвгч юу ээжигээ дандаа баярлуулдаг миний охин мундаг гэл нөгөө тийм тэрж мөврэл гадагшаа гоё үг гаргаж янгууд нэг мэт л тайвширсан байдаг тэгвэл эсэргээрээ хүмүүс ингээ уулахаараа уураа гараа тэгэхээр сайхан болдог гэлтэй. Тэгээд миний бодлоор миний над дээр болохоор тэр үйлчлэлтгүү тэглээгээд байдал улам л муухай болдог. Тэрний оронд бүр сайхан үг,
бүр дотроо байгаагаас бүр эсрэг талаар нь сайхан үгээ гадагш нь гаргаад тэгэл охиндогчны уур хурж исэн гэсэндээ одоо би бүр гэрээ өдрийн 1000 удаа цэвэрлэн тэнцээ нэг ус асгаал цэвэрлээл дууслаа дахиж нэг ус асгаал жорлонлоо өдрийн хэдэн удаа юм хаяал миний утас чихэвч юу гэдэг те бүгднгийн жорлонгоос аваад тэгэл би жорлонгоо байн ухна энэ болгонд чи ингээл би ингээл төвчээл нь штэ сүултээ яг уур ирэхээр ингээл нэг уурлах гал ирэхээр би бүр миний охин чи яасан мундаг юм бэ гэл те нэг галзуу хүн ч юм шиг те тэгэл уур бухимдлаа ерөөсөө дотроо байгаагаас шал эсрэг талаар нь тэгээ гаргаж иж амар тайвширсан юм билээ. Тэгэхээр эцэгчүүд тайвшрах аргаа бүр ингээд олохгүй байгаа хэцүү эцэгчүүд байвал энэ аргыг ингээд хэрэглээд үзээрэй. Дотроо хідээ уурч өнгөрээлтэй төвчээр чи алдагдал гадуур явж байхад ч ихсэн айгүй хэцүү байдаг л та. Тэгэл тайвшруулах гэж үзсэн чи яасан ч ингээд нэг болохгүй байдаг. Тэр болгонд ингээд дотроо байгаагаасаа бүр эсрэг үгийг амнаасаа гаргаад эсрэг бүр тийм гой нэг одоо негатив юм а позитив болгож ингэж гарах юм бол нэг мэдхэд л тайвширсан байдаг. Тэрнээс нэгэ дотроо хэцүү байгаа зүйлээ гадагш нь адилхан хэцүү гаргаад ирэх юм бол тайвшрах юм уу ч юм би сайн мэдэхгүй байдалтай гадагш байгаа ямар ч байсан сайхнаар гарах юм бол амар нэг мэдхэд л тайвширсан нэг мэдхэд л охиноо харахаар хайр хүрээл явцсан байж дээ шүү дээ. Ста гой зөвлөгөө өгч чинь тэгэхээр мэдээж маш ойлгомжтой одоо юу гэдээ аутизмтай илүү одоо ингээд ажиллах хэрэгтэй хүүхэдтэй ээж байтугай тий жирийн ээж бид нар чинь бас заримдаа одоо нөгөө жирийн хүүхэдтэй ээж бид нар чинь бас заримдаа бас л айгу юу яадаг штэ бухимддаг штэ одоо ингээд хамаг юм давхцаал тий би болохоор ганагийн саяны зөвлөгөө айгу гой зөвлөгөө байна. Би болохоор найлтаа ороод төвчээс авчдаг байхгүй юу. Тэгэхээр тайвширдаг. Тэгэхээр нөгөө нэг хүүхэдтэй юмаа гаргадаг. Тэгээд тэр чинь хүүхэд л юм чи хэдэн настай ч ийсэн мэдээж ээжигээ уурлуулъя гэж хийхгүй штэ. Санаандгүй тэгэл юу гэдэг одоо сониуч зан ч юм уу те тэгэл мэдгүй болохоор л хийж байгаа. Тэгэхээр энийг олвол зүгээр бүх ээжнэр туршиж алах нь штэ. Ер нь бол те тэгээд бас их хувь хүнийхээ хувьд бас хүн ингээд нөгөө нэг ямар ч хүүхэд байсан амар ээж хүнийхээ хувьд амар хөгжиж байгаа юм л да. Одоо төвчээр сууж байгаа юм л да те. Харин тийм. Наад энэстэй айгүй үнэн би бүр нөгөө хүүхдтэй болохоос өмнө бүр амар түргэн ууртай тэгээ ер нь хүн болгон мэдж байгаа дөө тэгээ миний дотны хүмүүс амар түргэн ууртай зүгээр л ингээл бүр инкийн оронд л ууралж инкийн оронд л баярлж чинь айгүй тийм сонио түргэн ууртай тийм байсан тэгээд тэр болгоныг энэ хүүхэд маань бүр би хүүхдээ биш хүүхэд минь намайг хүмүүжүүлээд бүр ингээд бүр тэр бүр амар хүлээцтэй болгосон тэгээд миний зарим найзууч гэсэн хэлдэг бүр ёо би чамшиг хөлт бол галзуурна юу чи ямар амар төвчээртэй ингээ ясан дээр би хизээч төвчээртэй байгаагүй байхгүй урд нь хүүхдтэй болохоос өмнө тэгэхээр тэр болгоныг бас эргээд надад зааж өгч байгаа байхгүй юу. За надад нэг асуулт байна. Гэхдээ энэ жоохон хувийн чанар руу ороод явчих магадгүй. Гэхдээ ганаа маань өөрөө хариулахгүй ч байсан болно. За ингээд яг мэдээж одоо нөгөө хосоо салахгүй барихгүй байхыг мэдэхгүй штэ. Одоо хүн амьдралыг хизээч хэлж мэдэхгүй. Гэхдээ жишээ нь ингээд аав ээж хорин тустай амьдралаа байлаа гэхэд бас аав нар ийм хүүхдүүдтэй ямар тусламж үзүүлвэл чиний хувьас ер нь болно гэж боддог. Одоо чинь хэрэгтэй гэж зөвлөх вэ? Жишээ нь яг магадгүй ингээд туслаж гисэн нөгөө нэг аргаа олохгүй аав нар бийжиж болно л доо. Эсвэл одоо ингээд бас бүр ингээд тэр талаар бодохгүй ч явж байгаа хүмүүс байж болно тий. Тэгэхээр яг одоо ганаа маань ганцаараа бас хүүхд дээрээ айгүйх ажиллаж байна гэд блог дээрээ ч гэсэн өөрөө нөгөө хэлсэн байсан л да. Тэгэхээр энэ талаар бас нээлттэй одоо тэр ээж нь бас аавтай ярилцаад тэр чинь дундийнх нь л хүүхдээ мий чинь одоо 2 хүн саллаа гэд хүүхэд нь байж лээ шүү дээ тий. Тэгэхээр энэ тал дээр бас ингээд хоёр талаас ингээд дэмжлэг байж ич тэр хүүхдэд ингээд илүү юу яа штэ илүү өсөж хөгжин тэр хүүхдэд боломжийг илүү нээж өгөх болно тийм. Тэгэхээр энэ тал дээр ганаа маань бас хэрвээ зөвлөвл. Тийм. За айгуу сайхан асуулт байна өө. Угаасаа бүр мэдгүй хаанч ярьж байгаагүй л дээ. Гэтэ юу байна? Одоо охиноо нэгэнд нөгөө нэг баг 3 настай ахт нь салсан. Тэгээд тэгэнгუут ч манай охин оншоо 4 нас гаргаад авсан. Тэгээд оншоос хойш одоо ингээд дасгал сургуульд явхад аав гэртээ яаж дасгал хийлгэж ийсэн бэ? Би гэртээ яаж дасгал хийлгэж ийсэн бэ гэдэг чинь ингээд хоорондоо ингээд тэр болгон ингээд яриа ингээд тий байхгүй хамт амьдраагүй юм чинь одоо охиноо баг 100-аас хойш би өөр дээр авсан. Тэрнээс хойш би байнга өөр ажиллаа. Тэрнээс өмнө бол манай охин ч нөгөө Шведийн хуулиар 7 хоног аав ээж дээр явдаг байсан.
Тэгээд тэгээ аавтаа 7 хоногтой яг ямар байдаг байсан, надтай байх ямар байдаг байсан би сайн мэдэхгүй, аавтаа ямар байдаг байсныг би сайн мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан сэтгэл зүйн тал дээр амар хүнд хэцүү байдаг байсан. Манай охин бүр ингээ уйлах, уйлах, тэгэл гинт уйлах, гинт инээхтэй уйлах хуйлахтаа нэг амар тийм emotionally гэдэг чинь тэ ингээд нулимсан гоожол амар тийм үнэн сэтгэлээсээ уйлал ингээл тэгэл надтай 7 хоног бол аврагоо явахтаа бүр уйлал амар хэцүү ингээл хүн ээжтэйгээ баймаар байгаа шүү дээ. Одоо чинь бид нар ч гэсэн жоохондоо ээж гэрт байж ивэл гоё те, ээжтэйгээ л байж ивэл гоё, тэгэл болоо. Тэгэнгүүт чи одоо аав нэг амар хүн өөртөө муухай байдаг мэддэг хинч хаашаа юм зүгээр л мэдээж ээжтэйгээ байхыг хүсээл нийл хамтан чинь тэгэл чадахгүй болохоор л стресстэй байсан баг. Тэгээ дээрэс нь ярьж чадахгүй өөрийгөө илэрхийлж чадахгүй тэрэндээ амар стресстэй л те ээжтэйгээ баймаар байдаг. Тэгээ яг энэ байдал амар удаан ингээ үргэлжлээ тасгалан ингээд ихсэн хойно ч гэсэн байнгын л юм уйлал тэгэл уйлахаар нь би дагаж ингээд хямраал тэгэл ингээд баярлал инээ чин гутанд би бүр баярлал дагаал баярлал гэж буцаал уйл чин тэнгуут би яг галзуу шиг ингээд миний сэтгэл санаа хүртэл дээшээ доошоо болоод ингээд амар хэцүү байдаг байхгүй. Тэгээ яг өөр дээрээ авсны дараа бүр тэр нь бүр шууд зогссон. Манай охин ерөөсөө шууд 50 болсон. Тэр уйлах молхон шууд болоод хаяал нэг тий уйлдаг болсон байхгүй. Тэгэхээр миний бодлоор тэгээ тэрний дараа надтай айгүй гой тайван сайхан байж байжсна. Бид хоёр нэг өдөр цэцэрлэгтээ явахдаа өглөө ингэсэн юм аа. Би ингээл хамаг юм аягээл бүх юм өглөө ингээл өөрийгөө бэлдээл тэ охиныгоо бэлдээл ингээл гарах гэсэн чинь нөгөө чинь гутал мотлын хэд өмсөлсөн байсан чинь буцаад нөгөө гутлаа тайлаа оймсоо тайлаад өөр оймс өмсөн гэсэн. Тэгсэн чинь би ингээл зүгээр оймсын солиологч нь үз би бас гинт нөгөө нэг уур хүрээл бүр заавал энийг өмс чи яхаараа энийг тайлаа ичтээ ингээл би ингээл загнаал ингээл охиноо ингээл нөгөөд чинь гомдоо л уйлал тэгэл бит өөр цэцэглүү гараа явсан. Дээдсэн чинь тэр өдөржингөө манай охин цэцэрлэг дээр уйлаад хоолооч идээгүй амар стрессцэн гэсэн байхгүй. Тэгээ би боцаахгүй би охиндоо дандаа гоё яадаг. Тэгэхээр манай охин цэцэрлэг дээр амар сайн хоол идээд багш нарын хүртэл чамтай байснаас хойш амар сайн хоол иддэг болцсон. Аппетит нь бүр ихссэн. Тэгээ дандаа юм гоё амар happy байдаг болцсон гэл те. Тэгээл хийжсэн яг тэр нөгөө нэг бит хоёр өглөө нэг муудалцж байгаа гарсан өдөр сүнэгээ бүр яг урд нь аав ээж хоёрын дунд хүүхэд ямар байдаг байсан шиг болцсон байхгүй юу. Тэгэл тэр өдөржингөө уучлах байгаад маргааш жингаа уучлахгүй гэж манай хүн нэг арай гайг болсон. Тэгээд миний бодлоор одоо тэгээд намайг авснаас би ааваас нь өөр дээр ингээд 100% авснаас хойш аав нь бол нөгөө шивэдийн хуулиар ингээд сар 1500 крон ингээд төлөө явдаг. Тэрнээс өөр юм бол хийхгүй. Тэгээд сардаа 3-4 удаа уулзах ёстой гэдэг тийм нэг гэрээ хийдэм билээ. Тэгээд тэрэн дээр гар ишгээ зураад хүүхэд гинт одоо ингээд 7-7 өнгөрөж гисэн гинт ингээ аавтаа уулзахгүй байж болохгүй гэж цаанаасаа тэгээд аав нь бүтэнсэн өдөр ингээд охиноо аваад уулздаг аахгүй юу. Тэгээд ганцхан бүтэнсэн өдөр л уулздیں۔ Тэрнээс бусдаар бол нэг юу байхгүй. Гэтэ гав ганцаараа ингээл би ганцаараа явж байгаа хүүхдтэй болцсон юм шиг тий. Гав ганцаараа ингээл яатсан юм шиг бүх ингээл хариуцлагыг өөрөө үүрэл ингээд зандаа ядардаг л та би бүр ингээд надад өөртөө ч гарах цав гарахгүй тий. Бүр ингээд амар ядраал ингээл зүгээр жирийн хүүхэд байсан бол яах вэ те ингээл болно штэ юу ч хийсэн гэсэн болно. Тэгмүүд заримдаа би бүр амар шантраал ядраал те бүр ингээл заримдаа ингээл бүр нэг өдөржингөө араас нь гүгээл ийшин тийшин зөөгөл явж исэн чинь шөндөө ганцхан намайг амраачгүй шүнч унтахгүй тэгээ би бүр яг ингээд зомби царайлаад байхдаа ингээл шантраал боддог аахгүй. Тэгэл адилхан л голоосоо хүүхэдтэй олчвол би ингээд ганцаараа хүүхэдтэй олцсон юм шиг би яхаар ангистомстой ингэж бодсон ч гэсэн ингээ өглөө болоод бүх юм дууссан ингээл айл эдийн тавьшсан за гэл охиныгоо л зүгээр жаргалтай байгааг харахад л надад аягүй гоё байдаг аахгүй. Тэгэхээр ерөнхийдөө хэрвээ салж сарнаагүй гэр бүл бол сайхан хоёр талаас тийм би нөгөө нэг урд нь охиныгоо он шахваас өмнө нэг шивэд нөхөртэй Монгол ихч байсан хүүхэд нь аутизмтай тэдэд очиж байсан. Тэгэхэд тэр ихч хэлжсэн байхгүй хүүхдийн нүд нээлтээстэй л бол байнгын дасгал хийх ёстой. Одоо намайг хоол хийж яхад манай нөхөр манай хүүхдтэйгээ ажиллаж явах ёстой. Манай нөхөр ажиллаа хийгээд эсвэл амарч явах хооронд би хүүхдтэйгээ ажиллаж явах ёстой. Байнга ажиллана гэж хэлжсэн байхгүй бүр тэр эцэг их хоёр бол бүр амар гайхамшигтай хүүхдтэйгээ бүр амар мундаг ажилладаг. Тэгэнгუთ чинь би ингээ бодонгууд чинь аав ээж нь саалцсан миний охин ямар өрөвдөлтөй хэцүү юм бэ. Тэгэл дасгал хийхгүй чинь тодорхойгүй ингээл нэг хоёр гэрийн дунд гүгээл тэгэл стресстэй л ингээл уйлагнаал амар хэцүү мэцүүгээл бодож байсан. Тэг хэрвээ сал сарнаагүй гэр бүл бол мэдээж ээж аав нь хоорондоо амар сайхан ингээл тохирол те ийм үед нэгжээ тэгжээгээл хүүхдийнхаа төлөө амар сайн дасгалыг хийлгээл тэр хүүхд хурдан сайжрал хурдан жирийн хүүхд шиг хэмжээний мундаг болчих юм бол тэгэл бидэрт л амар шүү дээ. Тэгэл
яг одоогийн байдлаар бол би гав ганцаараа ажиллаад ингээд яхад амар ядардаг ч гэсэн гэхдээ хүүхдийнхаа ингээд сайжрал юм сурж явах болгоно ингээд амар баярлдаг. Тэгээ дээрэс нь би айгүй сайн найз залуутай болсон болохоор манай найз залуу надад айгүй тусалдаг. Тэгэл сүнэгийг сайжрал юм сурах толонд нь манай найз залуу ч гэсэн дагаж баярлал амар хөөрхөн. Ямар ч сан тэгвэл ганаа маань хажуудаа нэг тустай л байгаа мэн. Гэтэ ер нь ингээд яхад бол бас нөгөө нэг юу юм бэ те ингээд эмчийн уулзалтан дээр нь ч юм уу иймэрхүү юмнууд дээр аавтай ингээд цог очоод бас нөгөө нэг ээж аав хоёр хоёулаа ингээд яг энэ өвчин яадаг талаар мэдээлэл бүрэн бас авах хэрэгтэй. Тэгээд ганаа манаас хүүхэд нь уйлгнад идэг болохоор өөр дээрээ бас авцсан юм байна те. Тэгэхээр ерөнхийдөө аав нар ээж нар бол маш төвчээртэй л ах хэвээр мэн салсан салаагүй аль талдаа хүүхдээ авж байгаа хэсэг нь бол одоо жирийн хүүхчиг ингээд гээ чи намайг сонсох хэвээр гэж дайраад иж болохгүй нөхнө штэ. Хүүхдтэй маш тааруулж харьцах хэвээр мэн. Тэгээд ямар ч гэсэн мундаг ээж байна ганаа маань. Би бас амар ойлгож байна аа хүүхэд гэж уйлж муулахаар би нөгөө ээжүүд бүгд тэгдэг хаа. Айгу ста нэрээ дэшээ доошоо олдсон штэ. Тэгээд сэтгэл тогтворгүй байдлыг бол сайн мэдэрдэг тий. Амар дагдаг штэ нөгөө нэг яагаад чи ингээд хүүхдээ тэгээд ингээд анханасаа нөгөө их өрийн одоо холбоо гэж бүр байдсан юм шиг байгаа. Тэ айгу ингээд шууд хямардаг штэ. Мэдэгддэг жишээ нь ээжигээ сансан үед ч юм уу хүүхдээс хоол агаа үед мэдэрсэн энтер байдаг штэ ингээд ээжүүд. Тэгээд дараа нэмэлтээр мендигийн асуултыг залгаад би бас нэг асуулт асууя бодож ялаа л да. Одоо ингээд бид нэр ингээд нийгэмдэр тий ингээд одоо хүүхдийн сургууль дээр ч юм уу эсвэл цэцэрлэг дээр ч гэдэг юм уу ингээд ангийнхаа хүүхэд нь хэрвээ аутизмтай байх ч юм уу тий эсвэл ингээд гудамжинд аутизмтай хүүхэд явж байгаа тохиолдолд ер нь хүмүүс ер нь яаж хандвал их зүгээрээд юм бэ? Тэр хүүхдүүдийг ямар ч гэсэн ялгуурлаж бол хизээж болохгүй тий. Тэр нь одоо угаасаа сэтгэл зүйн мэдрэг тийм хүүхдүүдэд одоо өөрсдийг нь бусдаас өөрөөр мэдрүүлэх юм бол одоо энгийн хүмүүс яаж зовдгоос хэд дахин илүү зовдөг. Тэгээд тэрнээсээ буцаад гарахтаа бүр илүү их шаналдаг, удаан байдаг гэж уншижсэн байхгүй юу? Тэгээд энэ дээр одоо яг тийм хүүхдүүдэд таарах юм бол хүмүүс яаж хандвал илүү зүгээр байдаг вэ? Энэ талаар өөрийнхөө талаар зөвлөөд. За миний л хувьд гэх юм бол одоо жишээ нь миний ингээд найз нөхөдтэй уулзаж байхаар ингээд миний охиныг одоо тий ингээд нэг жирийн өвчийг нэг илүү юм хүсгүүдээ яг ингээд өөртөө тааруулаад сайн уу гэл ингээл нэг амар удаан ингээл үгээ хэлээл нэ тэрэ гэл ийм байвал одоо харьцаж байгаа хүмүүст болохоор айгүй тийм зүгээрээдэг. Нэх ингээл илүү юм хүсээл илүү хараал ахгүй зүгээр бүр шаал танихгүй гадуур явж байгаа хүмүүс таарлах юм бол ингээд бүр харцаараа ингээд барьж идэх гээд нь надад одоо миний охиноос илүү надад нэг асран хамгаалагчийн хувьд нь амар хүнд тусдаг байхгүй юу. Тэгэхээр миний охин л одоо хүмүүс муухай харна уу яа нү яг үнийг л манай охин тоохгүй шүү дээ. Тэр үнэндээ шаал тоохгүй заяа. Бүр ингээ харахчгүй хүн тэр миний охин гомдно уу уурална уу муухай харна уу миний охин юу ч ойлгохгүй. Тэгэнгუთ асран хамгаалагчны хувьд айгүй хэцүү байдаг учраас ингээл бусдаас өөр байж болно. Тиймэрхүү хүмүүс энэ дэлхий дээр бүр маш их байгаа шүү дээ. Тэгэнгუთ тэр болгоныг ингээд амар хараад ингээл бүр хэцүү бүр ингээд нүдээс салахгүй харна гэдэг чинь яг ясам нэр амар бүдүүлэг аахгүй. Тэгээ би яг миний ингээд энэ зүйлийг ингээд сонсоод те хүмүүс ингээд гадуур явж байхдаа янз бүрийн том болцсон ч вэ 20 морь гарцсан ирнэ аутизмтай ингээд сонин аашлаа явж байгаа хүмүүс байгаа ш. Тэнгууд тэрийг ингээд харцаараа ингээд барьж идэх гээд байдаг хүмүүс байх юм бол зүгээр ингээд амар харж мараад байхгүй те. Тэгээд амар иймэрхүү зүйл байдаг штэ гэд ингээд гой хүлээгээд авчдаг байгаасаа гэж амар хүсэж байгаа. Тэгэхгүй ингээд яг харцсан намайг амар тухгүй байдалд оруулцдаг. Тэгээ буцаагаад ингээд би ингээд зүгээр тухгүй болохгүй би бүр ингээд дотор ингээд стрессчдэг байхгүй ингээд амар хэцүү. Тэгэл миний хүүхд ийм л байгаа үстэй гэл тэ жишээ нь гадуур явахад бүр маш их зүйл тохиолдно. Бүр хүмүүс муухай харна. Тэгэл янз бүрийн юм хэлнэ. Тэгэл бүр хөөй гэж байгаа хүртэл юм хэлнэ. Тэгэл тэрний орон зүгээр л гоо ингээ хүлээгээд авчдаг байгаасаа би одоо шивэдэд амьдарч байгаа штэ. Шивэдээс өөр Монгол бүр ямар хэцүү байгаа ээж аав нар байгаа штэ. Тэгэхээр аутизм гэдэг зүйлийг хүмүүс амар сая өргөн мэдлэгтэй болонгуудаа тэгээд нэг хүн болгоныг ингээд амар янз бүр хараал тий янз бүрийн эсвэл ямар амар их юм ангар юм бэ гээл тий ингэж мингээл хийлч мэлэхгүй тий байгаасаа би одоо нэг хүүхдийн нэг найран дээр очихдоо манай охиныг
өстө нэр ирэх охин байна да гэдэг ч юм уу те утас муцаал өгж аргалж яах шивтэй гэдэг ч юм уу юм сонин эсвэл айгу муухай хараад тэр болгон намайг амар хэцүү байдалд оруулжсан. Тэрний оронд ингээ хэрвээ мэдлэгтэй байсан бол те тэр хүмүүс чинь хөө яасан хөөрхөн охин бэ гэдэг ч юм уу те за яага стрессцэн яах уу их үү гэдэг ч юм уу те ингээ иймэрхүү ханд бол арай л амар байх бах. Тэгээд бас хүмүүсийн нөгөө Монголд бас нэг ээж надтай холбогдсон нь одоо миний охиныг аутизмтай гэж ерөөсөө ингээд цэцэрлэгийнх нь хүүхдүүд ойлгохгүй ингээд тэгэл амар олон цэцэрлэг сольсон. Тэгэл сүүлд нь би бүр нэг багшд нь одоо энэ сүүлийн цэцэрлэгийн багшд нь би бүр ингээд миний охиныг ойлгоочтой гэд би мөнгө өгсөн. Тэгжиж одоо арай гайгүй байгаа. Надад үнэхээр хэцүү байна гэд хэлчихсэн ахгүй. Би тэрийг сонсоод бүрстэ. Бүр ингээд цээж рүү цогч байгаа юм шиг болол амар хэцүү. Гэхдээ яагаад зүгээр л миний охиныг ойлгоосоо гэхснийг төлөө мөнгө өгөх ёстой гэж тэгээд тэгэхэд чинь зүгээр түр засаг туслаад өгөх юм бол тэгээ шивэд улс шиг ингээд туслаад өгөх юм бол тусдаа тэр хүүхдэд тусдаа багшийн олгоод тэгээ бүр мэрэгжлийн тусдаа багшийн олгоод ингээд туслаад явна шүү дээ. Тэгэхэд чинь Монголд бол яг үнийг хэлэх мөнгөтэй л байхгүй бол амар хэцүү болчиход байгаа байхгүй юу? Хүмүүс бас мэдээлэл маш тутмаг байна л да тий. Ерөнхийдөө ингээд заавал хүн тэр талаар ингээд нарийн мэдэх ёстой биш ч гэсэн ямар нэг хэмжээний ойлголттой байх хэрэгтэй бах тий. Хүн болгон өөр ямар ч байж болно. Тэгээд хүлээн зөвшөөрөөд бас хитрхи түргэн заавал өөрийнхөө хүүхдтэй адилхан байх хэрэгтэй юм шиг тийм дүгнэлтүүдийг гаргахгүй байх хэрэгтэй байх л та. Надаас тийм дүгнэлт айгүйх гаргадаг юм шиг санагддаг байхгүй юу? Одоо заавал хүүхэд болгон өөр штэ. Тэгэхээр зарим хүүхэд хурдан хөдөлгөөнтэй, зарим нь удаан ярьдаг, удаан боддог ч юм уу тий. Тэгэл ийм байхад чинь заавал ингээл бүх хүүхдүүдийг нэг хэмжээнд аваачаал цутгаал бүгдийг адилхан дөрвөлжин болохгүй ч юм уу бөөрхий болохгүй зүтгээд ах бас жоохон яг үнэ. Тийм тэгэл одоо жишээ нь тэр одоо ингээл шүүгээл муухай хараал айгүй хэцүү ингээл намайг хэцүү байдалд оруулаад байгаа хүмүүсийн одоо бүр миний охины тэгээ тал шиг юм жижиг 2 настай хүүхэд нь зүгээр юм яриад ингээд хөөрхөн бөмбөгнөд гүгээд байгаа байхгүй тэнгуут мэдээж шууд харьцуулж байгаа байхгүй тэр хүмүүс чинь харьцуулж болохгүй шүү дээ. Тэдний хүүхдчиг манай хүүхэд ирүүл биш байж болно шүү. Харагдах байдал нь ингээл зүгээр хүүхэд ч гэсэн тий одоо харагдах байдал ил хүүхдүүд байна л да одоо тэ дауны синдром ч гэдэм үү эсвэл тэ ингээл хараал хүн илт мэдэн штэ тэгэнгუთ чинь аутизм чинь яах юм бэ царайд зүгээр ингээд байж ийснаа яг ингээ эхлүүл зүг чинь ингээд аашлаад ахаар чинь хүмүүс мэдээж шууд тэгэж дүгнэх л байх. Гэхдээ хүн болгон манай хүүхчиг ирүүл биш шүү хүн болгон миний хүүхч шиг биш шүү гэдгийг айгуусаа ойлгодог болоод ирэх юм бол тэгээ болж байгаа байхгүй юу? Тийм шүү. Яг үнэн. Тэгээд подкастын маань цагаас ер нь нэлээд дөвч जैन. Гурлаа айгуу нөгөө ярианд орж баалсан болохоор нэг мэдсэн чинь нэлээд удаан ярьсан байна. Тэгээд бит хоёр асуугаагүй зөндөө асуултууд байгаа. Энэ талаар ярих гэх юм бол нэг подкастэнд бас бүх мэдээлэл хүргэж мэдээж чадахгүй бах. Тэгээд би бол Гана Эми хоёрын влогийг заавал дагаарай. Энэ талаар илүү ихийг мэдхийг хүсвэл гэж зөвлөмөр байна. Тэгээд Ганаад маань, оюунаад маань өөр асуултууд байна уу? Ярьж амжаагүй юм байна уу? Тийм. Сүүлийнхээ асуултыг Ганадаа үлдээ. Тэгээд яг өөрийнх нь яриг батсан зүйлүүдээс бит хоёрын асуугаагүй үлдсэн юм юу вэ? Мэдээж хэрэг өргөн яриг гэвэл маш олон зүйл байгаа. Гэхдээ одоо ийм зүйл дээр илүү хүмүүс анхаараасай юм уу? Эсвэл одоо арай өөр төрлийн зүйл ярихыг хүссэн байвал тэр зүйлээ хуваалцсан уу бид нартай? За тэгээд ерөнхийдөө бол багаар ихэнх ярихыг хүссэн зүйлээ ярьчлаа дөө. Тэгээд ер нь эцэг эхчүүдтэй гэж хэлэхэд амар их төвчээртэй байгаарай. Сэтгэлийн хат гэдгийг бүр тултал нь үзүүлээрээ хамаг бүр тэ нэг бүр эцсийн ингээд ууран дээрээ хурж явахдаа нэгэн хуруу ингээд нэмж чиглүү юу төвчлээ тэгж хэлдэг шүү. Тэрэн шиг ингээд бүр нэг ганцхан хоромж хичээл тэ бүр тэг айгуу сайхан сэтгэлийн тэнхээтэй тэгээд дотроо хэдий ууралж исэн ч гадагшаа гой сайхан үг хэлээд ингээд энэ нэг төрлийн бясалгал л та тэгээд сайхан болж өгвөл бүр бясалгал йогагаар хичээллээ тэ 5 минут гэлгүй бясалгал хийгээд өөрсдийгөө ингээд сайхан яг үнийг хэд бол тэ энэ салалт энэ хүүхдийн энэ онш энэ бүгдийг би бол бясалгалын хүчээр йогийн хүчээр ингээд даваад гарсан хөнкөөн даваад гарсан байхгүй юу. Тэрнээс биш ингээд хэрвээ тийм сайхан юм хийж байгаагүй бол би яг үнийг хэд бол мэдгүй би ч амиаж хорлохыг хүсэж ирсэндээ тэр үед би одоо байх ч байсан юм уу байхгүй ч байсан юм уу ямар л эрүүл хүн үхийг бодоход тэ одоо би ингээд зүг зүгээр байж байгаа үхий гэж бодохгүй шүү дээ. Тэгэхээр би маш их депресс стресстэй байсан байх нь. Тэгэхээр
өөрийгөө яаж болсон энэ стресс, депресс бүх зүйлийг бясалгал хийдгэн. Тийм учраас ийм хүүхэдтэй эцэгчүүдийг сэтгэлийн сайхан тэнхээтэй бай. Тэгээд ийм хүүхэдтэй эцэгчүүд байх юм бол ээж, аав, ээж хамаатай садан бүгд сайхан тэр хүмүүстэй ойр бай, тусал те. Одоо хэдий манай гэр бүлийн хүмүүс надаас хол те Монголд байдаг ч гэсэн дандаа сэтгэлээрээ намайг ингээл амар өргөөл түлхээл чи ста мундаг миний дүү хичээн дүү ээжийн охин гэл ингэдэг учраас би үдид амар хол байгаа ч гэсэн болоод байна гэж боддог байхгүй. Тэгээд бүгдээрээ угаасаа хүүхдүүдээ мундаг болгож чаднаа. Тэгээд урагшаал гэж хэлмээр. Ста гоё үг байна. Ста хүчтэй, дайчин мундаг ээж байна. Тэгээд энэ дээр энэ дээр нэг ганц хоёр зүйл нэмээд хэлэхэд тодруулаад хэлэхэд ерөнхийдөө одоо аутизмын тухай ойлголтгүй байгаа сонсогчд ээж магадгүй тийм ээ. Одоо энэ аутизм гэдэг зүйл маань бол одоо ямар нэгэн өвчин бол ерөөсөө биш. Харин одоо хүүхдүүдийн одоо нийгмээс одоо өөрийгөө тусгаарлах эмгэг гэж одоо үздэг мэрэгчлэтнүүд одоогийн байдлаар үздэг. Тэгээд энэ хүүхдүүд ямар нэгэн байдлаар одоо хөгжлийнх нь арай жоохон хөгжил нь энгийн хүүхдүүдээс арай жоохон удаанаар арай жоохон өөр арга замаар л явагддаг. Хэрвээ эцэг эхчүүд хүүхдтэйгээ одоо алхам тутамд одоо харилцаад биднийг дасгал хийлгээд тэгээд алхам тутамд нь харилцаа үүсгэж одоо чадах юм бол одоо энэ хүүхдүүдийн хамгийн гол одоо чадахгүй байгаа хэцүү байгаа зүйл нь бол өөрийгөө илэрхийлж бусдын одоо мэдрэмжийг одоо бусдын байгаа байдлыг ойлгож чадахгүй байгаад л оршоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болгонд нь одоо ойр орчмынхан том хүмүүс эцэг эхчүүд нь сайн туслаад дэмжиж удаан тийм тасралтгүй хугацаанд бэлтгэх юм бол одоо ингээд энгийн хүмүүс шиг нийгэмдэр гараад амьдраад явах бүрэн чадвартай. Тэгээд юугаараач тэр хүмүүсээс энгийн хүмүүсээс юугаараач дутуу биш. Ийм хүүхдүүд байдээ шүү, ийм хүмүүс байдээ шүү. Тийм болохоор ер нь бол ерөөсөө ирэх хүмүүсийг өөр гэж битгий хараарай тий. Одоо хөгжлийн бэрхшээлтэй гэдэг одоо хит өрөвцнөөр биш. Илүү их ойлгож дэмжсэн маягаар харьцаж байгаарай гэж одоо миний зүгээс бас хэлмээр байна. Тэгээд ташрамд засныг юм нэмээд хэлэхэд одоо яг одоо бүрэн тогтоогдоогүй ч гэсэндээ одоо Моцарт, Эйнштейн гэдэг аюу агуу хүмүүс одоо яг ийм аутизмтай байж болох юмаа гэсэн судлаачдын нүгэлт байдаг юм байлээ. Яагадгүй л одоо энэ хүмүүс чинь өөрсдөө нөгөө одоо бүр баг байхдаа Моцарт л гээд 3 настай байхдаа уншиж хүчээ сурцсан ч гэдэг юм уу, хөгжим тоглоо сурцсан ч гэдэг юм уу те. Тэгтэл энэ маань аутизмтай хүүхдүүд нэг зүйлд удаан хугацаанд маш сайн төвлөрч чаддаг. Одоо тийм онцлогтой. Тэгээд нэг сонирхсан зүйлээ бүр ингээд тултлан сонирхох бас ийм хүсэлтэй. Одоо тийм байдаг учраас одоо жишээлбэл тэр мундаг хүмүүс чинь одоо хүүхэд байхдаа яг тэр шинж тэмдгүүдийг бас агуулдаг байсан гэдэг ийм судлаачны дүгнэлт гарсан байт юм байлээ. Тэгээд нийгэмдэр одоо айгүй халтартай олон хүмүүс одоо аутизмтай ийм аутизмын одоо ийм хүрээний эмгэгтэй гэж онцлогдсон байт юм байлаа шүү. Тэгэхээр манай ээж нар ч гэсэн ээж аваад бүгдээрээ хүчтэй агаарай. Тэгээд нийгмээрээ л бүгдээрээ эерэг байж ээж тийм ээ. Энэ хүүхдүүдээ энгийн хүүхдүүд шиг болгож одоо энгийн иргэн шиг болгож өсгөн шүү дээ бид нар чинь. Яг энэ талаар би яг хэлье гэж бодож ирсэн. Манай оюуна айгүй гоё ойлгомжтой мэдээлэл өглөө. Тэгээд би нөгөө саяхан бас шивэдийн нөгөө нэг яг тэр тарих судлаачийн хийсэн бас нэг айгүй гоё нэвтрүүлэг дээр нэг эмэгтэй гардаг байхгүй юу? Тэр эмэгтэй маань болохоор бас ADHD гэдэг одоо аудиоход яг шивэдэр бас тийм онцтой. Тэгээ бас аутизмын онцтой мэлээ. Тэгээ тэр яг эмэгтэй болохоор ямар ингээд энэ нь болохоор ингээд санаанал ингээд яг оюунагийн маань хэлсэн шиг энэ хүмүүсийн энэ бол ингээд өвчин биш ээ. Энэ бол эмгэг яг хоо зүгээр жирийн хүмүүсээс жоохон өөр. Гэхдээ хүн болгон онцлогтой байдгийн талаар энэ хүмүүс маань айгүй тийм бүтээлч. Тэгээд маш төвлөрөх чадвартай. Тэгээд нэгэн эмэгтэйг ингээд онцлсан байсан энэ нэвтрүүлгээр энэ нь болохоор ингээд ерөөсө 15 минутын дотор заяа 1000 шиг биш 3 цагийн дотор 1000 одоо ингээд
академик тийм одоо нийтлэлийг уншиж дотроос нь хэрэгтэй мэдээллийг авч цуглуулах тийм чадвартай эмэгтэй. Тэгэхээр энэ нь болохоор ингээд шууд энэ аутизмтай холбож үзэж байгаа. Одоо нөгөө төвлөрөх чадвар маш сайн гэсэн үг. Ерөөсөө өөрөө ингээд тайлбарлаж байгаагаар бол тэр их одоо академик текст гэдэг чинь зүгээр ном биш шүү дээ. Айгүй юм хэцүү хүн текстээс яг чухал үгнүүд нь ингээд тодорч гарч ирдэг гэж байгаа байхгүй юу? Тийм ийм одоо тархин одоо тэгэж ажилтдаг гэсэн үг. Тэгээд яг энэ хүнд ингээд тохирсон ажлыг нь шивэдийн нийгмээс ингээд ажил олгогч нь ойлгоод олгоцсон тий. Тэгээ энэ хүн яг бид нар шиг ингээд жирийн амьдралаар амьдардаг. Тэгээ хүүхэдтэй гэсэн бас 2 хүүхэдтэй. Гэхдээ нөгөө нэг гэрийнхэн ажил дээр ингээд бид нар шиг ингээд одоо жонглоор до 7 юм амжуулахад жоохон хэцүү байдаг учраас гэрийнхэн ажил дээр ялтчгүй ингээд хүүхд өсгөх юм уу тэр тал дээр тусламж авдаг. Бусдаар л ажил дээрээ энэ хүнээс илүү сайн хүн байхгүй гэж байгаа байхгүй юу? Одоо дарга нь ярилцлага өгөөд хамгийн одоо манай хамгийн чадварлаг ажиллаж байгаа гэж одоо шалгаруулсан байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг одоо нөгөө ингээд тэгээ энэ эмэгтэй бүр 35 настайдаа уншаад сонссон юм билэ. Тэгээд тэрнээс өмнө юугаа ч ойлгохгүй ингээд өөрийгөө ойлгохгүй айгүй хэцүү байдаг юм л да. Би өөр тий би юм уу гэл амин өөртөө итгэлд нь өөртөө нөлөөлөл. Тэгэхээр ингээд уншаа мэдээд энийгээ ингээд энэ бол одоо ингээд өөрийгөө ойлгоод уншаа мэднэ гэдэг чинь тэрэн дээр ингээд ажиллаж чадах юм бол энэ хүмүүс аль нийгэмд яг л бид нар шиг амьдрах чадвартай байна гэсэн ойлголтыг би энэ харин айгу үнэн шүү. Манай охин одоо жишээ нь яг анх нэг уншаа авч яхад нь ингээд бичдэг тэгээд уншдаг чадвар нь бүх үсэг мүсгнүүдийг мэддэг. Монгол, швед, англи тэгээд тэднийг ингээ мэдсэж байгаа чадвар нь үеийнхнаасаа бүр амар тасарсан дээгүүр тэгээд бусад чадварууд нь үеийнхнаасаа бүр амар доогуур байна гэж гарсан. Тэгээд яг нэг юм дээр ингээд төвлөрчгөөрөө манай охин бүр би бүрээсээ хашгараад ойрлоо яаш дуучаас хардггүй яг ингээ төвлөрчдөг. Энэ бол яг үнэн бүр нөгөө хамгийн сүүл онцгой ах нь. Хамгийн сүүлийн нөгөө хамгийн эерэг жишээ. Энийг одоо жишээлбэл би бүр энийг хас өмнө уншижсэн байхгүй нөгөө саяхан нөгөө дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн тухай үг хэлсэн Крета гэдэг охин байсан шүү дээ. Тэр охин танаас аутизмтэй. Тэгээд тэр охин болвол миний аутизм болвол миний хизээч давуу сул тал байгаагүй тэр бол миний хүч гэж хэлсэн байт юм бэлээ. Өөрөө тэгээд энэ надад бүр ингээ яг тэр үед уншиж хахад надад бүр юм сэтгэл хүрчээсэн байхгүй юу. Бүр бие ус арзаалсан. Тийм болохоор манай ганаа ч гэсэн илүү хүчтэй байгаарай. Охин нь ирээдүйд бас зөндөө бидний төсөөлт байгаагүй мундаг хүн болохыг хэн ч үгүйсэхгүй байхгүй юу. Харин тийм болохоор маш хүчтэй байгаарай. Бас нэг мэдээсэн шүү дээ. Нэг саяхан нэг интернетэд явж байсан нөгөө ээжийн хичээл сэтгэгдлийн үндсэн дээрээс аутизмтай хүүхд Харвард их сургууль төгслөө гээд нэг хятад тухай байсан. Тийм үү уушаагүй. Тийм тэр бас байсан. Тэгээд ийм олон нийгэм дээр маш олон гоё жишээнүүд их олон байд юм байлаа. Тэгээд хүчтэй гараа. За баярлаа. За тэгээд ямар тач ингээд энэ аутизм гэдэг энэ одоо эмгэгийн талаар мэдээлэхгүй блог эхлүүлсэн Ганада баяр хүргэе зөндөө олон ээж нар бас аав нар ингээд сургууль хүмүүжүүлэгч ч гэсэн ингээд эндээс ингээд мэдээлэлтэй мэдлэгтэй болоод энэ хүүхдүүдтэй бид нар ингээд яг өөрт нь тааруулж харьцаад тий одоо бусадтай адилхан жишгүүгээр ингээд авч үзэх юм бол хүн болгон одоо миний бас дуртай нөгөө хүний хэлснээр бид нар бүгд маш адилхан ген мэн бүх одоо тий бүх биеийн бүтэц ингээд адилхан хэрнээ бас хүн болгон ямар нэг юмараа онцлог хэдүүлээ би бинийгээ яг ингээд би биентэйгээ харьцуулахгүйгээр байгаагаар нь л хүлээж авъя. Тэгээд Ганада бас эми та амжилт хүсье. Подкастт минь оролцож одоо маш сонирхолтой яриа тий. Энд чинь бол бидний заашгүй мэдэх ёстой нэг чухал сэдв баггүй юу. Тийм учраас одоо яг ийм аутизмтай хүүхдүүдийн ээж аав төдийгүй одоо энгийн бусад сонсогчдод маань ч гэсэндээ маш их мэдээлэл хүргэсэн дугаар боллоо гэж миний хувьд бол дүгнэж байна. Тэгээд маш их баярлалаа. Эхлүүлсэн байгаа ажилд нь амжилт хүсье. Тэгээд бас байнгийнх нь үзэгч байх болно, дэмжигч нь байх болно. Түрүү хэлсэнчлэн илүү хүчтэй агаарай. За баярлалаа. Баярлалаа. За би ч гэсэн маш их баярлалаа.
За тэгвэл дараагийн подкастаар уулзъя. Баярлалаа. Living with Kids podcast.